та нартай кето гэж юу вэ? Кето одоо маш амархнаар та нартай ойлгуулах гээд тэгээ блог хийж байгаа. Тэгээд миний хувьд гэх юм бол ямар нэгэн кето судалдаг ч юм уу, кето бүр ингээд бүр кето бүр өөрийн бүх амьдралаа амьдралын хэв маяга болгочихсон хүн бол биш. Би кетод эхлэхнийг болохоор юу яаж ирсэн? Яг 6 сарын өмнө өнгөрсөн 2019 оны 5 сард эхлээд 10 сар хүртэл байраад тэгээд нийтээ ер нь 5 сар байрсан гэсэн үг. 5 сар байраад яг охиныхоо төрсөн өдөр болохоор би нөгөө кетогоос гараад тэгээд ер нь охиныхоо төрсөн өдөрт оруулж турна гэд кето дайт байржсэн баггүй юу. Тэгээд 10 сараас хойш одоо өдий хүртэл 4 сар хүртэл би кето бариаггүй. Тэгээд яг нөгөө нэгэн хэрийн нөгөө нэг өрдөний адил идэх бүх юмаа идээд бүгднгийн өрдөний адил бүх юмаа идээд ингээд буцаад нүүрс усаа шатаадаг би болсон. Одоо нүүрс ус гэдэг нь маань төмөс, гурил, будаа бидний одоо кето дайтанд хориглох бүх зүйлийг идээд явж исэн. Тэгээд кето дайт би барьснаас хойш өдий хүртэл ингээд байха байсан нөгөө завсарсан уюуд маань би ерөөсө бараг жин нэмээгүй. Тэгээд ингээд жоохон ингээд маш хурдтай жин нэмэх биш, маш удаанаар хэлбэрээ алдахгүй нэг тийм арай нэг гайгүй нэг тийм нэг хурдан би бол тархлаагүй. Тэгээд би бол өмнө нь би өмнөх лог дээр та нарт ярьж ирсэн шүү дээ. Би бол турах гэж ингээд 3 жил ингээд бүх турах бүх одоо дийлэн турах ус турах одоо ийм ч юм уу. Тэгээд бүх юмээ би ингээд туршиж үзчихсэн. А тэгж авч яхад бол яг уу алимны дэглэм, мөндөний дэглэм, тэгэл дан нөгөө нэг байцаа ногоо өдөх мах идэхгүй байх гэх мэт дэглэм ингээ бариад явхад тухайн үед ингээ 7 хоног 10 хоногийн дотор маш хурдан жин хайдаг. Гэхдээ тэр маань ингээ тэргээ дайта бариад болонготой шууд буцаа жин аягүй хурдан нэмэгддэг нь жоох надад хэцүү санагддаг, онцгой санагддаг гэсэн. Тэгээд тэр одоо хурдан хайдаг жин маань бол бидний ингээ биед хуримтлагдсан юу аа усан жин болохоор бид нар усан жингээ ингээд маш хурдан хайж чаддаг биеийн онцлогтой. Тэгээд усан жингээ маш хурдан хайчдаг болохоор бид нар агай гэст хураад байгаа мөртлөө буцаад нөгөө хоолоо идэхээр буцаад агай хурдан тархалчдаг. Тэгээд одоо яг миний ингээд энэ видео болохоор турах маш их хүсэлтэй бөгөөд маш гоё амархан аргаар өөрийгөө үлсэж зовоох уу, одоо өөрийгөө ямар нэгэн ингээд амттай мэдмээр байвал идэхгүй цагаар одоо хоолоо хориохгүй ч юм уу те. Ерөнхийдөө маш гоё кето дайт би танартай одоо тайлбарлаж өгье. Би өөрөө туршлагаасаа би танартай тайлбарлаж өгье. Тэгээд кето дайт маань яг юу вэ гэхээр би одоо бол яг нэг кето Монголия кето жор гэдэг үү те. Тэр Монголын групп Facebook группээр би ерөнхийдөө өөрөө хамгийн их 6 сарын өмнө нэг кето дайт барьж эхлэхтэй тэндээс нөгөө бүх юмаа уншаад судлаад өөрөө нэлээд удаа судалж байгаа. Тэгээд өөрөө дуртай нөгөө нэг яг нөгөө кетод хэрэглэгдэх юмнуудаа хүнсээ төглүүлж байгаа нэлээд сүр болгож кето хэлчихсэн бол одоо би яг нөгөө дараа нь хэлчихээр нөгөө арай нэг жоохон кето ойлголттой болсон болохоор нэг тийм сүр болохгүй. Эсвэл нөгөө өмнө хэрэглэгдэжсэн юмнууд надад байсан болохоор эсвэл хөргөчөндөх юмнуудаараа шууд эхлэх мэдчилсэн. Тиймэрхүү одоо маш амархан учраас та нар маань кето дайт хийх юм өмнө хийсээр амар их ус авахстай, тийм юм авахстай, ийм их авахстай гэж нэг бити өөртөө нэг тийм хүндрэл болохоороо зүгээр л хөргөчөнд байгаа юмараа ихлээд би эндээ тасал олоо. Тэгээ юмаа судлах явцдаа юугаа кетод хэрэглэгдэх нүгнүүд тусгай зөвшөөрөх юмнуудаа авч болно. Тэгээ би анх нуудтай барьж эхлэхэд зөвхөн өөрөө судлаа л өөрөө ингэж яваад байсан. Одоо болохоор би нүгнүүд кето буцаж барьж эхлэхийг гэлэхтэй бүр яг сургалтанд суугаад кето яг юу юм гэдгийг бүрэн утгаар нь мэдрээ гэж бодоод би нүгнүүд 14 хоногийн кето тэр группийн нүгнүүд 3 админыхаа сургалт өгдөг. Тэгээд 14 хоногийн 30 мянган төгрөг төлөөд тэгээд тэр сургалтанд би одоо суугаад яг 10 хоног дээрээ явж гээ. Тэгээд 10 хоног дээрээ явж байхад бол ерөнхийдөө яг нүгнүүд бүрэн макро, микро бас кароб одоо тэднээс ялхаа сурах юм уу те. Тэгээд ерөнхийдөө бүр нөө ойлголт маань кето гэдэг мэдлэг маань бүр их хилээд явж байгаа. Тэгээд энэ өөрийнхөө мэдлэгээс та нартай зүгээр тайлбарлаж өгөх видео болж байгаа юм шүү. Тэгэхгүй бол нөгөө кето манай надад ингэдэг аах кето гэж айгүй хэцүү юм бэлээ. Айгүй ингэ тос өө хэрэгэлдэг. Тэгээ дээрэс нь амар их чиз мэс иддэг. Би нэг тийм чиз мэс идэх дурггүй ч гэдэм юм уу. Сквал юу гэсэн ойлгодгүй газрын хөрсөнд дургадаг ногоо ийм тийм юу идэх тийм жоохон толгой иргсэн ч гэдэм юм уу те. Айгүй их тийм нэг хандлага байсан. Тэгээ дээрэс нь би нөгөө кето хоолоо буцаж эхлээд идэж гинэ гэдгсэн чинь миний Instagram тахдаг октод бас влог үздэг октод кето мэдээлэл өгөөч ээ гэд. Тэгээ аль дээрээс хойш над руу айгүй их нөө мессеж ичээдсэн. Би тэгэл нөгөө яг нөгөө өөрөө яг нөгөө гүц та нартай ярих мэдлэг маш хомс ирсэн. Дээрэс нь нөгөө сургалтын сууж байгаа болохоор бас яг шууд нөгөө багшийнхаа өгч байгаа мэдээллүүдийг би та нарт одоо зөвшөөрлтэй одоо өгч болох ч юм уугүй ч юм уу мэдгүй. Гэхдээ би багшаас зөвшөөрөл аваагүй. Яг гэхдээ миний хувийн влог болохоор хувийн влог та би өөрөө хаяа нөгөө туршлагаасаа угаасаа би өөрөө хийдэг туршлагаасаа хамаарсан юмнуудаа би блог видео болгож оруулдаг болохоор
За тэгээд за кето гэж юу юм бэ? Кето гэдэг маань одоо яг та нар маань одоо кето дайт байгаагүй, ямар нэгэн дайт байгаагүй байгаагүй бол зүгээр нэг гурлууд байгаа гэдэг явж байгаа бол та нарын бие маань нүүрс ус шатаадаг бие гэж ойлго. Нүүрс ус гэдэг маань одоо гурил, төмс, ихлоон гэж одоо бичэн, чипс, кола, шугар, сахар гэж бүх мэтийн нөгөө нэг бүх одоо нийтээр иддэг юмыг маань юмд маань нүүрс гэж байна. Нүүрс ус маань маш их байдаг. Тэгээ нүүрс ус маш ихээр байдаг болохоор нүүрс ус бид нэг бидний бие маш их хуримтлагдаад бид нүүрс усаа ингээд шатаадаг бие гэсэн үг баггүй юу? Тэгээ кето дайт гэдэг маань болохоор нүүрс усыг огт хорьсон. Яг үдэрт 20 грамм ч юм уу 55 грамм-аар нүүрс усаа идээд яваад тэгээ нүүрс усаа нөхөөд байна. Харин бид нар өөх тасаа илүү идээд өөх тасаа илүү эдснээр бидний нөгөө нүүрс усаа шатаадаг бие маань өөхөө зөвхөн хуримтлуулдаг бие. Тэгээд өмнө нь одоо би сая хэлчихсэн шиг нүүрс ус идээд маш их хэмжээгээр иддэг нүүрс усаа одоо шатаадаг бие маань өөх тасыг хуримтлуулад яваад идэмэн өөх тасыг ингээд бидээ ингээд хуримтлуулаад тэгээд өөх тас маань бүр нөгөө нэг өөх болоод бидний нөгөө нэг жин нэмэгдээ тарлаад бид нар одоо энэ давхар өргөсөх гарын булчингийн мах гидэстэй гой одоо бид нар хаан бол хаан тарлалт маань бид нар нөгөө нүүрсээ шатаагаад өөх тасаар хуримтлуулагдсан өөх тас маань бидний биед ингээд тарлалт болоод үүсэтэйдэг. За бид нар тэднийг маань кето дайт хийснээр өөх тасыг одоо 100% гэж бодох юм бол 75% өөх тас 25% өөрөг тэгээ 5 грамаар нүүрс усаа бид нээд явахыг кето гэж нэрлэдэг юм аа. За өөх тасаа идээд явахыг одоо өөх тасыг гэхээр амар их өөхтэй хоол гэж та нар битгий ойлгоорой. Өөхтэй хоол эсвэл амар их тостой хоол гэж битгий бодоорой. Өөх тас гэдэг маань бидний одоо идэх дуртай чиз, бидний иддэг одоо цөцгий, масл, тэгээд бас бислэг, тэгээд өндөг мах гэд зэрэгт ингээ бүх юмд ингээд өөх тас маань хуримтлагдсан байдаг болохоор бид нар зүгээр л оо гурил будаагаа идэхэд болоод зөвхөн ингээд мах, ногоо, тэгээ чиз, масл гэд нэг хэрэглэх юмнуудаа ингээд солилцоход биднэргийн би кетосис болоод өөхөө одоо нөгөө биедээ хуримтлагдсан өөхөө шатаагаад тэгээ бид нар турч эхлэн ч ингээд хасч эхлэн мөн маш их галбарчиж эхэлдэг. Миний хувьд кето дэглэн байхаараа би маш их хурдан жим будраас гадна маш их гоо ингээд галбарчаад ирд ингээд илүүд л өөхөө биений би өөрөө ингээд шатаагаад тэгээд өөхтэй байгаа хэсгүүд маань ингээд байхгүй болоод тэгэхээр биний би маш их галбартай харагддаг. Одоо тайл майл бол айгуу гоо болоод ирдэг байхгүй. За тэгээд кето та нар хэлэхэд хамгийн түрүүнд юу хийх вэ гэхээр тосоо солих хэрэгтэй. Тосоо солиод pink salt Хималайн pink salt хэрэглэх хэрэгтэй. Мөн тосоо солих хэрэгтэй. Би та нартаа одоо тос Хималайн pink salt-а харуулъя. Хэрэглэдэг Хималайн pink salt болохоор энэ байгаа. Энэ бол ингээд маш одоо удаан хэрэглэгдэх size. Тэгээд би ер нь би бол нөхрийгөө охноо юу яах вэ? Кето дайт бариулдаггүй. Яагаад тэгэхээр манай охин одоо өсч яваа жоохон манай нөхөр маань одоо өдөрт ажилдаа явчихдаг жоохон ингээд ядарч магадгүй гэж одоо нүүрс усчийг нь би бас илүү төлөхгүй өгдөг. Гэтэл би ингээд 7 хоног нэг өдөр их ногоо ихтэй хавал дараа өдөр нь цөвөн тэ эсвэл тэгээ дараа нь ногоотой шүүлтэй бууз гэх мэтээр би бол нөхрийнхөө хоолыг охины хоолыг тгээ явчдаг. Тэгээ тэр одоо энгийн хоолнт хүртэл би Хималайн pink salt-а хэрэглэдэг байгаа. Тэгээ ерөнхийдөө нэг бидний нэг энгийн хэрэглэг цагаан давсаас илүү Хималайн pink salt маань маш бие ирүүл. Тэгээд маш сайн байдаг. За дараа нь хэмээл би авокадо ойл хэрэглэдэг. Бидний одоо эрдэнэ шишийн тос нэг үгдэглээ. Син тос мас гэж ярьдаг тос мол бидний биед маш муу тос байдаг. Муу тос болохоор ингээ нөө муу өөх тосыг хөрөнгөлүүлээд биднэрт нөө өвчлөл үүсгэдэг. Тэгээд авокадо ойл маань болохоор 100% авокадо ойл. Тэгээд болохоор ямар ч бидний одоо биед маш сайн тос учраас маш сайнаар нөлөөлнө. Тэгээд дээрэс нь кето одоо кето амьдрал бүрэн орж байгаа хүмүүс бол MCT ойл гэж бас байгаа. Энийг болохоор нөгөө нэг кетос эсвэл нөгөө нэг одоо бид нар ч нэг өөхөөр шатаагаад кетон бие болоод кетосис хувирлтыг маань одоо миний биед хувирлтлагдсан өөх маань миний биений өөхийг шатаахыг кетосис гэж нэрлэдэг байгаа. Тийм болохоор энэ MCT oil маань кетосис маш амархан оруулахад тусалдаг. Тэгээд маш сайн чанарын тос учраас бас жоохон үтээ байдаг. Тэгээд энэ бас нэг удаа ингээд авчихад маш удаа хэрэглэгддэг. Тэгээд энийг болохоор нэг өөх усандаа ч юм уу эсвэл кофе уудаг бол кофендоо, цайндаа эсвэл ингээд зүгээр халтдаад уучаад бидний бие одоо хэрвээ бас ингээд кето одоо хийх явцдаа та нар нэг маш өсөөд байвал одоо энэ тосноосоо чинь нөхөө шат ос тэгээд масл тэгээд зүтгэхийн энтрас ингээд өрөм бас өрөм байдаг. Тэгээд зүтгэхийн энтрасаа нэг халбаа ингээд идчих юм бол үйл дараад бид нэг ингээд маш татгалан мэдрэмж авахгүй байхгүй. Тэгээд өөх тос их нэлээд хидэт хаар бид нар нь ерөнхийдөө нэг тийм
үсэх ч юм уу тийм маш үеиг болохоор уух тасчих өөртөө үеиг болохоор бид нэрс ингээд нэг байнгын нэг үсэнтөөл нэг үсэх мэдрэмж аваад нэг юм идчихгээл гэдэг тийм мэдрэмжийг бол үгүй хийдэг. Тэгээд одоо миний хувьд хэм бол өдөрт одоо өглөөний цай 12 гэж идээд өдрийн хоолны 3-аас 4-ийн хооронд нэг удаад нэг удаа ирдэг. Тэгээд орой 6-аас 7-ийн хооронд жоохон нэг амттан маягийн болч идэх амттан гэхээр би бас нэг кето чимснүүдээр смуди бас смуди десерт маягийн болоод хийгээд ирдэг. Би та нарт одоо бас зургаар оруулж харуулна. Тэгэхээр кетод одоо чөшөөрөлт чимснүүд энэ berries нь berry чимснүүд чөшөөрөлтөө энэ хоёр чимс байгаа мөн энэ чимснүүд нь чөшөөрөлтөг мөн лимон авокадо чимс чөшөөрөлтөг авокадо чимс бол юу кетод маш сайн үр нөлөө өгдөг маш их үеиг тэгээд ногоо ногоо одоо баг ногоонд орчдөг тийм болохоор за тэгээд кетод чөшөөрөлтөх ногоо гэх юм бол байцаа юм жижигэн байцаа байж болно мөн том байцаа байж болно. Тэгээд өгөрц цэгий помидор гэх мэтчлэн тэгээд жууцаа ер нь ногоо ногоо нүүрс усахгүй ногоо ногоонууд маань төвшөрөгдөн тэр мөн ямар ч төрлийн чиз чизний төвшөрөгдөн миний хувьд болохоор ингээд дөрөв төрлийн ингээд чизний набор авчдаг мөн моцарелла чиз идчихдэг. Тэгээд дээрэс нь чиз тос ногоо гол би ингээд цогцолчдаг. Тэгээд часиртэй тэгээд лимонтой усуудаг байнгын. Тэгээд хаяа жоохон нөө чихэртэй ингээд чихэр одоо бид нар юу хэрэглэх вэ гэж юм аа кетоз чөшөөрөгцөн бүр байгалийн ийм ургамлаас гаргаж авсан ийм чихэрнүүд байдаг. Бас жоохон нөө байгалаас гаргаж авсан чихэр болохоор сахар болохоор жоохон үнэтэй байдаг. Гэтэ энэ дотор маш их 800 ширхэгтэй ийм 800 ширхэгтэй энэ том савараа зардаг болохоор бас нэлээд уддаг. Тэгээд хаяа би нөгөө нэг жоохон нэг гурлын мэдмэр санагтахаараа аалмонд гурал болон ийм кетод бэлтсэн ийм бэлтэц байдаг. Им кето панкейкний бэлтгэц байдаг. Энэгээр би 7 хоногт нэг удаа нэг жоохон шарим ч юм уу тийм панкейк маягийн юм идээд. Тэгээд хамгийн гоё миний одоо кето дуртай идэх юм бол энэ ага. Би одоо та нарт энэ юугаа харуулъя. Энэ маань випинг крем гэж байгаа. Випинг кремийг бол бид нэр тос өөхөндөө зориулаад идэж болно. Тэгээд маш амттай гоо төсөөртүүдийг идээд тэгээд дуртай хоолнуудаа янз янзаар нь хийж идээ. Гоо татлаа хийвэл ингээ хажуугаар нь байцаа, жууцаа, брокколи, тэгээд цагаан хэсэг байцаа энтээр одоо хачирлаа. Тэгээд хийчтэй. Ерөнхийдөө ингээ та нарын ингээ маш амархнаар ингээ ойлгох юм бол одоо бид нэг ингээ нэг тавгтай хоолндоо одоо шил одоо гуляш байлаа гэхэд гуляш ингээ мартаага байдаг. Тэгээд хүмүүс салаад, будаа гэж байдаг тийм. Тэгээд будаа дүмсөө хасаад кето төвшөөрөх ногоотой гоо салаад тэгээд хажуугаар нь гоё будаа одоо төмсөний ногшныхаа оронд гой гой ногоо кето чөрөлтөс ногоонууд ингээд тавьчих болдог. Тэгвэл бидний маш эрүүл би бүр ингээд кето хоол ярьсан гэж шүүс гож аадаа. Тэгээд маш эрүүл кето хоол толно. Гэтэл би энийг юу н кето дайет гэж хэлээс илүү кето эрүүл хоолны амьдралын хэм маяг гэвэл бас илүү надад гой санагдаад байгаа. Яа гэвэл бид нар ингээд би миний хувьд одоо жишээлбэл өмнөх одоо ингээд байхдаа маш ингээд онцгүй одоо үссөг хийм бол дуртай юм айд чоколад идэн чоко бай идэн чипс идэн кок уу тэгэл дуртай жүүсээ уун тэгээ дээрээс нь жоохон ингээл нэг хогийн муухайгаар яхаа бол хогийн савшиг дуртай идмээр аа бүх юм аа ингээд дотор нь юу байна ямар орсон байна миний бид одоо муу ч юм уу зүв ч юм уу мэдгүй те баахан мэддэг байсан тэгээ тэрнээсээ болоод нэг хоолсолт буруу хоолтой байсан болохоор айгуу амархан таргалаад маш амархан хурдан таргалдаг тэгээ тэрнээсээ болоод нэг туурах маш их хүсэлтэй байсан одоо харин кето хоолсолт эрүүл хоолтын амьдрал шилжснээр одоо нэг таргалт болон мөн биендээ маш хэрэгтэй одоо юмудаа аваад маш гоё эрүүл хоолж байгаа гэсэн үг. Тэгээ дээрэс нь би болохоор нөгөө кето хоолтыг 3 хуваадаг. Маш нөгөө нэг эмх цэгцтэй кето хоолтыг идэх юм бол нөгөө бүр макро, микро бүх нөгөө өөх тос энэ бүгдийн нөгөө нэг боддог нөгөө нэг юм нөгөө аппликейшн гэдэг байхгүй. Аппликейшнэр бүгдийн яг ингээд тас ингээд бодож энэ нөгөө бүр ингээд бодлого бодож байгаа юм шиг хоол иддэг. Би бол тэр жоохон надад таалагддаггүй. Тэгээ дараах нь болохоор жоохон лейзи кето гэж ярьдаг. Лейзи кето нь болохоор ингээд 20 г-аар бол нүүрс усаа өдөрт 20 грамаар идэв нүүрс ингээд шүрхсэн мэдгүй. Гэтэл бусад нөгөө нэг өдрийн цагаар ч юм уу хитэж хамаагүй одоо дуртай юм аа идэх панкейк боо одоо өдөр болгон идэх ч юм уу одоо кето талахыг өдөр болгон идэх ч юм уу те. За дөри гэж ярьдаг. Дөри кето маань болохоор мөн адил 20 грамаар бүх юм аа ингээд бариад явна. Тэгсэн хэрнээ бас л мөн адил ингээд нөгөө нэг ийм одоо ийм жуснууд уудаг. Ийм зеро кок мөн гэдэг те. Тимэрхүү юм уудаг. Би болохоор ерөнхийдөө жоохон лейзи жоохон нөгөө нэг
заваан кета хийдэг хүн баггүй юу? Яагаад тэгэхээр кок ухтуртай, кок ухтаа зэрэг кок ингээд уучдаг. Тэгээд жоохон хахаага дараа өдөр болгон болоо уухгүй 7 өнөخت 1-2-оос 3 удаа уун. Тэгээд кето панкейк өссөн үедээ юу нэгдмээр санд бол идчихдэг нэг тийм өөрийгөө хориод идэхгүй тийм кетод хоолын жортой хүн. Тэгээд дээрэс нь а хүмүүс аас нэг кето зөвшөөрөлт жуус гэж надад хайгыг асуусан. Кок зеро кок гэж болно. Ингээд бидний одоо карб гэж ярьж байгаа юм энэ ахгүй нүүрс ус маань карбохайдрат гэж байгаа. Карбохайдрат нь болохоор бидний нүүрс усыг хэлж байгаа. Тэгээ энийг харах юм бол 0-0%. Тэгээ мөн адил энэ юг авчдаг. Би өдөрт бол нёгийг инээс уучдаг. Жохон ингээд ногооны жуус амар санагдтахтаа ийм нэг ногооны жуус уудаг. Энэ маань болохоор карб нь болохоор 6 грамм тийм болохоор өдөрт нёгийг л уухад маш зүгээр. Тэгээ бид нар ингээд би одоо кето хооллыг кето хоолнд кето одоо эрүүл хоолнд хувирч хоолдог болсноор юу одоо илүү анхаарах болсон нэг ямар нэгэн дэлгүүрт ороод бараа автаа. Ингээд орсуудын маш гоё шалгадаг болсон. Энэ бол ингээд юу юу ард юм байна гэдэг одоо надад хэрэгтэй юм байна уу хими араар юу юу орсон байна гэдэг ч юм уу тийм их юмыг аягүй сайн шалгадаг болсон. Тэгээ энэ маань миний хувьд мөн манай гэр бүлийн хувьд бас нэгэн том одоо хоолын зүг хоолтын маш нэгэн том чухал юм гэж сурсан. Тэгээ бас кето зөвшөөрөхтэй сүв байгаа. Сүв бол зөвхөн almond сүв, хай нэг soy milk бас зөвшөөрөдэй гэдэг юм санагдав. Би тэрийг бол сайн япатай мэдхгүй нь ямар ч гэсэн зөвшөөрөх сүв бол almond milk байгаа. Almond milk. Тэгээ юм самарны хувьд хэм бол almond самбар, тэгээ хуршиг, тэгээд давсан самрууд бол маш зүгээр. Тиймэрхүү байна. Тэгээд би одоо та нартаа өөрийнхөө юу нэгээд кетод бас нөгөө бэлдсэн. Юу харуулъя? Хөрөгчөнд зарим юма бэлдээд хөлтөөгөө татгалцсан байдаг аахгүй юу? За, энэ бол ингээд энэ бол одоо юу? Спинач гэж ярьдаг. Спинача би ингээд бүгдийн аюу ихээр аваад ингээд хөлтөөсөн байгаа ингээд баг багаар ингээд гаргаад ногоотой хоолтой хуураад идэх. Мөн роптэйг ингээд бас нөгөө хөлтөх зориултай би ингээд албаар нөгөө коскогоос бүр ингээд хөлтөөсөн нэг нь бүгдийг нь авчдаг. Тэгээд энэ бол хулуу байгаа. Бид нар хаяа нөгөө нэг нийл салаат хийж идмээр санагтаараа. Би хулуутай хулуун нүүн төмсийн хооронд хулуу хийгээд яг нийл салаад нь орж байгаа бүх юмыг ингээд хийгээд идчихдэг. Тэгээд за энэ болохоор нөгөө цэцэг байцаа. Бас нөгөө мөн хөлтөөсөн байгаа. Энэ болохоор бас нөгөө хөлтөөсөн нүүн хасчих нөгөө хөлтөөсөн жимснүүд дээр шүү дээ. Бэри мэринүүдгээ хөлтөөгөө бүгд ингээд тавьчихдаг. Тэгээд тэр жимснүүдээ хөлтөөж гисэн. Мөн бид нар нөгөө нэг юу идэж болно? Дүф үүдэж болно. Дүфний бас нөгөө нэг энэ дээр нөгөө нэг карбон багтай, карбон 0 грамтай, 1 грамтай дүф үнүүд маш их байдаг. Тэгээд дээрэс нь бид нар бас карб 0 гэсэн. Энэ болохоор карбон 0 грамтай ийм майнууд идэж болно. Бид нар өөхт осоо энэс авчиж байгаа. За өөр мас л болно. Мөн би нөгөө сифуд маш их их дуртай. Энэ нөгөө нэг юу аа? О дүрс, заасны дүрс би хаая гой нөгөө махан дээр ч юм амтлаад жоохон гой идчихдэг. Тэгээд энэ нөгөө салат дрессингүүдээ бид нар нөгөө маш сайн харах ёстой. Салат дрессингүүд кето зориулагдсан, бас мөн кето зориулагдсан юу гэдгийг. Зармог гэдэр гэл зөндөө ер нь гой юм байт юм дөө. Тэгээд бидний нөгөө хэрэглэдэг випинг крем ч юм болохоор энэ тэгээ би хаая жоохон чихрлэг юм идмээр санагдаа жоохон нэг тэгээд хараа би ингээм амрууга ингээл жоохон идэл. Тэгээл ер нь болчтой. Тэгээ ерөнхийдөө амтлагчудаа маш сайн харах хэрэгтэй бид нар. Амтлагчуд та юу н хуура нөгөө нэг хичээлээ үзчих хат хуура амтлагчудад юу н болตก гэсэн. Гэтэл зарим нөгөө амтлагчудад нөгөө нэг хатаас нь талах чихэр мэхэр мэдчлэн юмнууд ингээд хийчдэг гэдэг дэгжсэн болохоор бид н кетоос кетогоос гарах магадлал өндөртэй. За тэгээ ерөнхийдөө ийм байна. Тэгээд миний одоо туршлагасаа хийсэн видео та нарт кето гэдэг жоо ойлголт өгсөн болоо гэж найдаж байна. Тэгээ би одоо та нартаа кето иддэг өдрийн хоолоо бас өнөөдөр хийж байгаа оройн хоолоо. Тэгээд би өнөөдөр тэ нэг гуляш хийсэн байгаа. Зүгээр л нөгөө нэг кето зөвшөөрөгдөх маслаараа маха хураад жоохон луунтай, тэгээд жоохон сонгинтой, сарнцтай. Тэгээд кето зөвшөөрөгдөх амтлагчудаа хийгээд тэгээд байцаатай нуу сайн нэг харуулсан жижиг жижиг байцаа таа гуляш хийж байгаа. Би болохоор тэгээд идчихэн нүхтэй хажуугаар нь будаа юм уу гаймтай гой хүмс чанаа юм шараад тавьчихна. Бас хүүхдтэй охиндоо жоохон идүүлчихнэ. Тэгээд нэг тийм ихгүй байна. Тэгээд өдөртөө бол кето ганц нөгөө нэг хэлэхэд өдрөөс 2-3 литр ус уулт бид нэр маш сайн бид нөгөө хороо маш сайн хурдан гадагшуулна. За тиймэр одоо би та нартай кето амттан хийсэн видеогоо мөн өдрийн хоол өчигдрийн өдөр гэсэн видеоогоо бас тэгээд сонирхуулъя. Тэгээд кетогийн тухай би та нарт бахан ч гэсэндээ өөрөө нөгөө нэг мэддэг мэдээллүүдээ хэлж өгсөн. Тэгээд та нарт маань таалагдсан уу? Та нар коммент бичээд сэтгэлээ үлдээгээрэй. Тэгээд миний видео таалагддаг бол лайк дараад subscribe хийгээрэй. За энэ ингээд миний өдрийн хоол буюу котлет. Тэгээ котлет дээр cheddar cheese and creamy cheese тавьсан. Мас мөн spinach буюу бууцай, мөн broccoli,
бас хажуугаар нийслэл салаад хийсэн. Мэдээж нийслэл салаад маань төмсгүй юутай. Юутай? Хулуутай. Хулуутай. Тэгээд хям өгөрцөө өндөг хийгээгүй. Яагаад гэвэл би мах ийм их идчихэж байгаа болохоор уураг маань жоо хайгдчих магадгүй гэж бодоо. Тэгээд би өглөөний цайнд өндөг идчихсэн болохоор өндөг албаар хийсэнгүү. Тэгээд жоохон сонгин өгөрцөө хям хулуутай. Ингээд нийл салааттай. Тэгээд хажуугаар нь халуун лимонтой цайугаад ингээд ерөнхийдөө өнөөдрийн миний хоол өглөө өндөг шараад идчихсэн. Одоо тэгээд өдрийн хоолнд иймэрхүү юм идэнэ. Одоо ер нь бид нэр энэ тавхныхаа хоолнд энэ одоо батлагын хажууд ингээд салаад ч юм уу те будаа төмсний нохош энэ төр тавдаг байхсынхаа оронд ингээд буйцаа ногоогоор ингээд салаад өгч байгаа гэсэн үг ерөнхийдөө. Тэгээ миний тос өөх нь бол чиз, тэгээд майонез маань миний өөх тос болоод хувирчин. Ням ням. За би одоо та нартай кето амттан яаж хийхийг зааж blackberry and raspberry blueberry гэсэн гурван жимсээр хийх. Whipping cream хийн. Whipping cream маань carbon болохоор ердөө 1% байдаг. 1 грамын хувь байдаг. Мөн almond самартай whipping cream almond самартай мөн 1 грам carbon зөвхөн 1 грам байдаг. Тэгээ би та нарт одоо маш гоё амттай keto dessert зааж өгнө. Time dances color pills. Morning sex under the tree. All in all, it was my fault. Don't you see I'm feeling blue? But he believes in oil and gold. Илэн маллаа. Маш амархан, тийм маш гоё амттай. Гэсэн хэрнээ бидний гоё тархалуулахгүй. Ийм гоё. Кета десерт. За тэгэхээр та нар миний сая видеог үзээд мөдөөрэй хийж болно. Тэгээд надаас маш олон хүмүүс бас кето холын санаа өгөөч гэж асуусан. Тэгээд Кето Монголиа Жорг гэдэг нэг Монгол Facebook group байгаа. Тэнд бас тоолны амар их гоё гоё ирдэг. Бас YouTube, Google-ээ та нар бас хайж олно. Тэгээд мөн начиг нэг 14 хоногийн кето сургалтанд та нар маань сууж болно шүү. Тэгвэл бас аюу их гоё гоё мэдээлэлүүд, аюу сайн мэдээлэлээр бүр баттгаад аюу гоё үр өгөөчтэй юм лээ. Тэгээд дараагийн хавь видеогаар уулзцаа. Баярлалаа.